Нэг аюулгүй Монгол улс чи одоо улмал гаарад 111-д одог болсон дэлхий дээр. Улмал муудаад байдаг, авилгал авдаг нь ихсээд байдаг. Яавал энийг одоо шийдэх ёстой юм бэ? Энэ гарын үсгийн үнэлдэг байдлаар хавтгаарч төрд яах гэж зүтгээд байгаа орох гэж. Яах гэж дараа зэрэг болох гэж байгаа. Ерөөсөө л гарын үсгийн үнэлж байгаа л хүн суртал гаргаж байгаа л шав харамж авъя, шав харамж цааш авилгал авъя. Яагаад тусгай зөвшөөрлийн тоо нэмэгдээд байгаа? Ерөөсөө л хуулиар тусгай зөвшөөрөл гэдэг юм өгөх ёстой гэж хуулинд оруулчаал тусгай зөвшөөрөл өгөхийн тулд нэлээд одоо давахгүй том босго даваа тавьдаг. А түүгээрээ нэг шав харамж авах гээд авилгал авах гээд их хэсэг гээд байдаг. Ийм л болчиход байгаа шүү дээ. Одоо зөвхөн СИЗ зөвшөөрөл гэдэг ярэ. Яг албан ёсны үнэ нь бол 70 сая төгрөг. СИЗ зөвшөөрөл. Нүүрс одоо тээвэрлэх машинуудын. А тэгсэн хэрнээ албан бол сайн шин одоо сая төгрөг 2 сая төгрөг болцсон. СИЗ зөвшөөрөл. Энэ заавал байх ёстой юм уу? Тэр 50,000 машин явах хэвээр ягаад 20,000 машин явдгийг. 20,000 машин гэдэг чинь үндсэндээ нэг боломжийн төлөө 4 хүн тийм үү хоорондоо өрсөлдөнө гэсэн үг. Тэгээ аль ахиу одоо авилгал өгсөн тэр зөвшөөрлийг авдаг. Код зөвшөөрөл байхгүй мөртлөө өнөөдөр бас богоны асуудалч байж байгаа шүү дээ бас. Өдөрт 14 галтрыг явдаг. 14 галтрыгны одоо нэг галтрыгны ханшин 500 сая болцсон. 500 сая төгрөг өгсөн хүн нэг одоо галтрыг явуулах эрхээ олж авдаг. Гэхдээ тэгвэл тэрийг төр шууд албан ёсоор авдаг байл л дээ. Илт тод байл л дээ. Төрдөө хамгийн өндөр үн төлсөн хүн тийм богоо явуулах эрхээ олж авъя л дээ. Ийм байдлаар бид нэр асуудлуудыг шийдмээр байна. Тэр авилгал авдаг авилгал өгдөг улсууч ярьдаг байхгүй юу? Ийм ажил бүтээхэд бол аргаа бараг тетэн төрөг өглөө. Тэгжээж нэг юм одоо тэр тендерийг авлаа, тэр асууд зөвшөөрлийг авлаа, тийм гарын үсэг зурулж явлаа гэж. Тэгж яхад л одоо гарын үсэг зурхын тулд зөвшөөрөл өгөхийн тулд ингээл аль болох л одоо юу гэдгийг нэмэлт хүн суртал гаргаад байдаг. Одоо бүр хөгжчихсөн. Авилгал авдаг улсууд нь монголчуудаас авилгал авах бол яриад өгдөө. Яр шиг хятадуудаас авчи, хятадуудаа дэмжичи. Гадныхнаас авч ий. Тэд нар ярихгүй хэлэхгүй амар. Гэдэг байдлаар ханддаг болцсон ба шүү дээ. Монголчуудаас авахаар дараад нь ярьд юм аа. Гадаадынхантай харьцах юм бол ярьдгүй юм аа.